Багтаа энийг үзсэн том алдаа Monster House by Red Burger. Key drop нь Counter Strike дотор байдаг кейснүүд тайтал, кейс нэдэглүүд бокс айтем. Та бүхэн үнэгүй кейсээс эхлээд асар үнэтэй кейс нэх боломжтой байна. Өөрийн үеийн скинийг апгрейдерээр сайжруулах болон скин ченжерээр дуртай скинээрээ солиод авах боломж бий. Хэрвээ эсвэл бус дэрэлэгчтэй хамгийн өндөр эсвэл хамгийн бага түнтэй ялах байдлаар эсвэл бүр багаараа кейс батл хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS-сэн промо кодыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна $2 эсвэл бүр $10 депозит хийх юм бол миний оруулсан бүх гивэд оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь $7500 гивэ зарласан байгаа шүү. Fire Swap. Таны скинүүд нэг л хууч санагдаж байна. Унгаас эсвэл зүгээр л өөрчлөсөн скинээс солих арга олохгүй л Fire Swap-тай танилцсан. Солиороо скинүүдээ сонгоод авмараа скинүүдээ шууд ав. CDS промо кодыг ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худлаад авчихсан болох юм байл шүү. Лайк дараад. За, animated кино буюу хүүхэлдэйн кино ер нь бол нэгтэй одоо ийм аимшиг юм байгаад байдгүй шүү дээ. Гэтэ миний багтаа үзчихсэн энэ нэг animation кино бол те бүр яалтчгүй намайг айлгаж ийсэн. Ер нь та нар ч гэсэн тэгээ энэ Monster House-ыг бол багтаа үзчихсэн маш сайн мэдгүй байлгүй те. Одоо үзсэн ч гэсэндээ бас яг үндэ амар юм бэлээ те. Хүүхүүд ямар прайд лээ. Амар юм болоо үзчих бас одоо үзсэн ч эвгүй юм бэлээ. Айгүй эвгүүд нэг тийм багтаа яаж юм үзчихсэн юм бол доо гэж бодогдуулахаар юмнууд зөндөө гард юм бэлээ. Бас юу гардгийг мартсан байлээ шүү дээ яг үнэндээ. Бас Forrest Gump, Back to the Future, A Christmas Carol гэх мэтчлэн зөндөө олон iconic киногоор алдартай. Домогт Роберт Земекис ах маань продюсераар нь ажилласнаас гадна Schindler's List, Jaws, Jurassic Park, Saving Private Ryan энэ төргээд угаасаа нэрийг танилцуулаад авах шаардлагагүй Steven Spielberg бас хамтдаа продюсерлсэн юм байлээ. Тэр бас улчаагүй зохиолыг хамтарч үзсэн 3 зохиолчийн эхнийх нь болохоор Rick and Morty цувралын creator, showrunner, зохиолч буюу ер нь л те Rick and Morty-г дэлхийд мэдлүүлж үүсгэн байгуулсан Dan Harmon гэж уран бүтээлч. Хоёр дахь зохиолч нь болохоор бас л Rick and Morty дээр продюсерийн үүрэгтэйгээр оролцдог Rob Schrab. За харин үлдсэн нэг нь болох Pamela Petler гэж уран бүтээлч бол хайрт Tim Burton ах юм байна. Corpse Bride-ийн зохиолыг дахиад нэг underrated 9 одоо 9 гэдэг анимашн байдаг шүү дээ те. Тэрний зохиолыг бас биччихсэн юм ихтэй юм бэ. Is this underrated? Is 9 underrated? Багтаа үзээд амар юу үзчихвээ. Би ойлгохгүй үзчихсэн юм. Тэгээ баг байхад бас яадаг байсан юм байна нөгөө SBN-ээр гардаг байлоо. Одоо нөгөө 30 дугаар тоочгийн нөгөө сум оруулж ирээд байгаа нэг ах штэ. Хэн блэ нэр юм санахгүй байна. Тэр ахын нөгөө нэг юм кино тайлбарлаж өгдөг. Тэгээ дуу оруулдаг нэг ах байдаг та. 35 дугаар юу хэлээ. Кино ойлоо. Нэг тийм тэр нэвтрүүлгээр чинь ер нь гоё кинонод гардаг байсан штэ. Тэрнгээр үзчихсэн санагдаж байна. Ер нь л те продюсерууд нь ч бай, зохиолч нар нь ч бай, дуу оруулсан жүжигчд нь ч бай, бараг л Avengers шиг бүр ерөнхийдөө амар авьяастай уран бүтээлчд нийлж хийсэн тийм кино юм байлээ шүү дээ. Тэгээ өнөөдөр хэдүүлээ зөндөө олон хүүхдүүдийн бас бага насныхан трама энтер байсан байх магадлалтай энэ киногоороо сайхан дурсамжаараа сайхан аялна. Хамтран ажиллаж байгаа Stork-ыг үзээд видео руу гаргав. Энэ өвгөн амар өрөвдөлтөд өрөөд шүү дээ. Номын намрын нэг төгс. Эй, bad bitch зурагч энэ төгс. Чамд хэлэх хүүхс мөр. Тэгэхээр кино маань намрын нэгэн сайхан өдөр шар үстэй бяцхан охин дугуй унаа явж байгаагаар эхэлж байгаа. Явж байгаа чааваас нэг neighbor cracker гэж ганцаараа амьдэрдэг өвгний байшингийнх нь урд хөвсөнд дугуйгаа гацааснаар нэ аймаа амар хэлдэг шүү. Миний эзэмшлээс зайл чи амьтаараа идүүлмээр байна уу? Миний байшингаас хол бай. Ямар муухай харилцааны соёл хүн. За тэгээ киноны маань гол дүр болохоор одоо энд харагдаж байгаа DJ гээд Neighbor Cracker-ийн яг урд талын байшинд амьдардаг өсвөр насны хүүхэд DJ Neighbor Cracker-аас үхтлээ айдаг нь угаасаа тодорхой. Тэгээ яаж итэл бас тэр авийнх нь Neighbor Cracker-ыг эхнэрээ алаад амьдаар нь идсэн энтер гэж ярьдсан байх лээ. Угаасаа л бас хашаа руу ойртсон хүүхэд болгоныг орилоод хөөгөөд идэг болохоор хинч байшин руу зүрхэлж ойртож чаддаггүй гэх юм уу да. Ямар ч тач DJ-гийн ээж аав хоёр нь амралтын 2 өдрөөр хотоос гарч амрах гээд явж байгаа юм байна лээ. Тэгээ манай хүн дэрийн далимдуулаад Chowder гэж нэг зүрхний амттайгаа сакс макс тоглосон шигэ байж исэн чинь Chowаас Chowder-ын шидсэн бөмбөг нь нүүрэнд нь ойж хөөрөхдөө Neighbor Cracker-ийн зүлэг рүү яваад орчдөг. DJ тэ шууд л за одоо ингээ өнгөрсөө анда Neighbor Cracker-ийн зүлэг рүү орсон бол тэгээл буцааж авна гэж бол худлаа штэ гэсэн чи Chowder уйлан дуграад тэр чи анда $28 бөмбөг штэ. Би өдөрт ээжээс ганцхан $1 халаасны мөнгө авдаг. Тэгээд тэрийг 28 хоног цуглуулж мацаг барьж ээж энэ бөмбөгийг авсан штэ. Чи газ гүгэл аваад ирэлтээ тэгхүү гэж гуйснаар DJ-гийн хүн чанарын зулгаагаад бөмбөг рүү явж байгаа. Өөрийнхөө бөмбөгийг өөрөө л авах ёстой. Энэ та нарын тоглоомын талбай биш.
Тэ Neighbor Cracker ингээ үхчихэж байгаа юм шиг байлээ. Гэтэ хамгийн үхчихэж байгаа юм уу? DJ яг тэр шөнөө байшингийн сүүдэрт алуулж байна гэж хар дарж сэрснийхээ дараахан удсандаа танихгүй дугаараас дуудлага хүлээж аваад байна уу гэсэн чинь хинч дуурдаггүй юм. Зөрүүлээ залгасан чинь Neighbor Cracker-ийн байшин дах гэрийн удсан дуурж идэг. Тэгээ шууд өөрийг харж исэн гэрийн асрагч болон найз залуу хоёрт нь энэ тухайга хэлэхэд нөгөө хоёр нь угаасаа тоогохгүй штэ мó мангар уцаа яах гэ тоглоод байгаа юм бэ. Neighbor Cracker өнөөдөр үхцээ. Үхсэн хүн юу гэж гэрээсээ чам руу залгаж идэх дугаа унт гэ буучдгийн. DJ яалтчгүй л Neighbor Cracker-ийн гэрээс дуудлага ирсний нүдэрээ харсан болохоор чавдар руу залгаж уулзах газраа тохироод нууцаар гарахтаа зэрэгцээд гэрийн асрагчийн найз залуун согтуу солиорж Neighbor Cracker-ийн байшин руу зүглээддэг. Энэ залуунаас багада яг тэр Neighbor Cracker-ийн байшингийн урдуур улаан цаасан шувуутайгаа тоглож явж байгаад Neighbor Cracker-т тэр цаасан шувууга булаалгаж л байсан юм байлээ л. Яага булаагаад байт юм бол Vintage Dr. Martens биш. би сандсан те. Санчлаа. Oh shit. Цаасан шувуу. Schizo man. Энэ үеэр нь DJ Chowder-тай уулзаад Neighbor Cracker-ийн байшингаас дуудлага ирсэн гэд бүхэл зүйлсээ хэлсэн ч Chowder бас итгэж өгөхгүй л дээ. Тэгээд зүгээрээ андаа чамайг Neighbor Cracker-ийн үгэлт хинч буруутгаагүй штэ. Чи зүгээр би Neighbor Cracker-ыг атчлаа гэж имшээд хиймараад байгаа юм биш үү гэсэн чи DJ итгэхгүй болвол чи өөрөө очиод үз гэснээр Chowder байшин руу зүгэлж байгаа юм. Тэ угаасаа байшин нь энгийн биш штэ. Тэ мараг Chowder-ыг эдэнгээ алдаад Chowder болвол за яалчгүй энэ байшин амтай юм байна гэж итгэж байгаа юм. Улмаар манай хоёр шууд DJ-гийн өрөөнд орж хоноод шүнжэнгүү зүгээр ээлжилж сэрэнгүүтээ дурангаар Neighbor Cracker-ийн байшинг хянцсан байвал яах вэ? Шүнжэнгөө ямар ч сэжигтэй юм болоогүй ч гэсэн өнөөдөр нь ядж итэл Халевины өдөр юм байна лээ. Тэгээ нэг Jenny гэж охин чихэр асуух гээд ирсэн Neighbor Cracker-ийн байшин руу зүглээд явж идэг. Мэдээж ойлгомжтой байшин Jenny идэх гэж оролдоно. Гэтэ ашгүй манай хоёр хамгаалж чадлаараа бөө юм болж иж яг идүүлэхийн даваан дээрээс нь аварж амждгийн. Улмаар манай гурав тэдний өрөөнд орсноор нэгэнтэйгээ бас сайхан танилцчихл байгаа юм л да. Сайн уу хатагтай намайг Chowder гэдэг. Гэтэ чи намайг Charles гэж дуудаж болно. Намайг Jenny Bennett. Westbrook сургуулийн сурагчдын зөвлөлийн дарга. Хөөх Westbrook ороход их хэцүү сургууль гэж сонссон юм байна. Би Westbrook орох шалгалтандаа тэнцсэн. Гэтэ өөрийнхөө саналаар татгалцсан гэх үү дээ. Westbrook охтуудын сургууль шүү дээ. You stupid. Ямар ч л байсан Jenny манай хоёртой нийлээд тэр байшинд юу болоод байгааг олж мэдхээр шийдэж байгаа. Ажиглцсан байжсэн чинь байшинтай Chowder-ийн бөмбөгийг гаргаж ирснээ үүдний банзаараа залж малаад дооёолоод ивэл яах вэ? Улмаар тэр гурав ийм сүнс чөтгөрийн тухай сайн мэддэг хүн дээр очиё гэснээ. Ягаад чинь тентгийнхээ хамгийн мэдрэл солиотой тоглоомонд донтсон нэг ийм сонин мэдрэл. Тэр нөгөө нэг хэсэг интернетээр мем болцсон байсан темплейтний дөрөв ээжлээ. Найз чинь хүнжилд орсноо унгчих үед Моко Чинзод захиагаа өгөх үед Анар найз залуу 2 дахь раундаа эхлүүл чадахгүй байх үед гэх хэмжилтэй. Мимний залуу маань тэгээ манай гуравт ямар зөвлөгөө өгдөг вэ гэхээр та нарын ярьж байгаагаар наад байшинд чинь нэг хүний сүнс хорогдоод тэр сүнс нь өөрөө байшин болоод хэлбэржээд хувирсан юм шиг байна. Сүнсийг дарж авъя гэж бодож ивэл байшин дотор оронгуудаа байшингийн зүрхийг олж устгаж иж л амжилтанд хүрнэ. It's right time boys. Улмаар манай гурав бяцхан хөөрхөн төлөвлөгөө зохионгуудаа хүүхдийн дүрд хувирагдсан манууха дотор нойрны юм аваачиж хийгээд тэгээ тэрийгэ идүүлэх замаар байшин гунтуулж агаад унтсан угуур норж зүрхийг устгахыг л гэж байгаа юм байлээ л дээ. Даанч төлөвлөгөө нь яг хэрэгжихээс өмнө хаанаас ч нэг 2 цагтаа гарч ирэнгүүтээ манай эдийг эзгүй айлыг дүрсгүүтээ сүйтгэж чинь л гэж ойлгосон юм шиг байлээ. Баривчилж машиндаа суулгачаад байшинд хохирол учрж өөгүй юу гэж шалгах гээ явцдаг. Тэгээ угаасаа ойлгомжтой тэнэг зарайлчаад байшинд идүүлэхээс гадна байшин дараа нь шууд манай гурвыг машин дээр дотроо оруулцдаг. Тэг ингэж манай гурав хүссэн үсээгүй байшин дотор түгжигдснээр байшингийн дотор нь явж зүрхийн хайхаас өөр аргагүй болж байгаа. Судлаад явж явах үеэрээ өнөөх Neighbor Cracker-т идүүлсэн гэж яригддаг. Эхнэрийнх нь болон тэр хоёрын хамтдаа авахсан нэлээдэн зургнуудыг олж харахаас гадна хамгийн эвгүй нь хонглын давхраас нь нэлээд том хэмжээтэй шоронгийн гэж хэлж болох үз тор олонгуудаа Neighbor Cracker-ыг өгдөг өдөр нөгөө зүлгэн дээрээс нь олсон түлхүүрээрээ онгоолгоод орсон чинь Neighbor Cracker-ийн эхнэрийнх нь цогцос бүр дүрээрээ эвдчихийдэг. Тэгснээ бас ягаад чин гадуураа цэм тэр бүрхэгдсэн ер нь л те жоохон ч бүр нэлээ эвгүй л дүрсэл байгаа юм л та.
Бөөлчихөө. Ингэж өгтгийн даваан дээр арай гэж нэг юм манай гурав аврагдаж чадсанаар хүүхэн агаараас нь оролцох юмараа л оролдъё болж бондгоны гэд харахчихсэн чинь эмнэлгийн машин DJ-г дайрах шахан ир зогсохоос гадна хамгийн сонин нь дотроос нь Neber Cracker буугаад ирүүл яах вэ? Үхээгүй л байсан байлээ л дээ. Эмнэлэг рүү хүргэгдэж байхдаа ухаан орчоод буцаад хүрээд ирж байгаа юм байна лээ. Улмаар DJ байшинд нь орохдоо эхнэрийн тухай мэдэж авсан тухайга Neber Cracker-т хэлээд та эхнэрээ алаагүй тийм бидтэй гэж асууснаар эхнэрт нь юу тохиолдсныг хэдүүлээ мэдэж авдаг. Эхнэр нь Constance гэдэг нэртэй 675 lbs буюу 306 кг жинтэй гаж хүмүүсийн циркт ажилдаг эмэгтэй байсан юм байна лээ. Neber Cracker тэгээд нэлээд залуухан байхдаа Constance-ыг циркт олж харангуутаа шууд л анхны арцаар дурлаад хоригддаг торондоо уйлцсан сууж ахт нь эцдүүдэд нь хэлэлгүйгээр хулгайлж цухтаа. Юу вэ? Ингээд хүмүүсийг хордог байсан юм уу? Энэ яг үний юм уу? Ийм байдаг байсан юм. Би зүгээр ингээ ажилтдаг хүн гэж бодоо те. Зүгээр л цирктэйгээ цуг яваад байждаг ингээд шоронд байдаг гэж боддог байсан шүү дээ. Даалгаснаар ерөнхийдөө манай хоёрын хайрын түүх эхэлсэн байгаа. Тэгээ одоо тэр амьдарж байгаа газраа хов хоосон тал нутаг байхад нь хамтдаа нүүж ирээд байшингаа хамтдаа барьж эхэлсэн юм байна лээ. Даанч нэг л өдөр хэсэг хүүхдүүд гэрийнх нь хажууд ирчгээд Constance-ыг доогуулж тохиурхахдаа бүр чулуу мулуу авч шидээд за тэгээд харамсалтай нь Constance хүүхдүүдийг хөөх гэж оролдох замдаа өөрийнхөө хөлөндөө тэгэлж байшингийнхаа хундаамны нүх рүү унаад за бүр цементэнд булуулж одоо маш аимшиг таагаар нас барсан болж таардаг. Neber Cracker-ыг байшингаа барьж дуусныхын дараа мэдээж те одоо бидний мэдж байгаа ачлан Constance-ийн сүнс байшинд нь шүүглээд хамгийн гол нь өөртөө нойртсон хүүхэд болгоныг идчихгээд байдаг тийм аимшигтай мангас болж хуурсан байгаа. Constance угаасаа л циркт ажилдаг байх үедээ өчнөөн олон хүүхдүүдэд дооглуулдаг байснаас гадна яг үхтэй ч гэсэн хүмүүжлгүй хүүхдүүдээс болж өгсөн болохоор сүнс болж хуурчаад ч гэсэн хүүхдүүдэд дургу ба. Оо, хохин болж яахаараа хохин гэж өрөвдөлтөө байгаа сте. Хохны шаж нөө. I'm banning that guy. Хан ойлгомжтой л байгаа юм л да. Тэгээ бас нэг юм энэгээр ойлгогдож байгаа нь манай Neber Cracker ах те яг үнэндээ хүүхдүүдтэй муухай харьцаад хөөгөөд байдаг байсан шалтгаан нь болохоор зүгээр л байшингаасаа хүүхдүүдийг хамгаалж дахин ойртохын аргагүй болтол нь айлгахал зоригтой байсан байгаа даахгүй өөр юм. Тэрийг нь угаасаа DJ ойлгоцсон болохоор энэ олон жилийн турш та бид нарыг л хамгаалж ясныг чинь би ойлгосон. Одоо харин бид нар таныг хамгаалах ёстой. Та хэдийг хүртэл ингэж зовж амьдрах юм? Та Constance-ыг тавьж явуулах хэрэгтэй. Гэхдээ тэр миний бүх юм. Надад түүнээс минь өөр хинч байхгүй. Хайртаасаа яаж салж чадах юм бэ? Танд бид нар байна шүү дээ. Ингээ ярьж байгааг нь Constance сонсонгуудаа шууд бронколж суурнаасаа бүр гар мараа ургуулаа босоод ирвэл яах вэ? Манай хэд бүрдээ үгтлээ айгаа зүхтаах нь ойлгомжтой. Тэгээ зүхтааж ийснаа чавдар гэж нэг эргүү юм байшинг удаашруулах гэж байна гэж жижигхэн хашааны хаалга хаагаа зогсоод идгээ тусаараа тэгэл одоо тэгээд сэтгэл нь сайхан юм да тий. Улмаар зүхтааж арай гэж нэг юм Neber Cracker Constance-ийн анхаарлын сарниулангуудаа чин сэтгэлээсээ гуйгаад би чамд хайртай ч гэсэн хүүхдүүдийг идээд байх чинь зөв зүйл биш шүү дээ. Чамаагаа тавьж явуулах цаг нь болсон юм шиг байна гэд бисрэг бөмбөг гаргаж ирээд Constance тэгээ угаасаа тэ зөвшөөрөхгүй штэ бөмбөгийг унтраачдаг. Юу хавцад мавцад вэ? Let him cook. За тэгээ ингэж боо юм болсны эцэстдээ арай гэж нэг юм байшинг устгаж чадсанаар Neber Cracker эцсийн удаа хайрттайгаа салах ёс хийгээдтэй бас тэ үдшийн үлдсэн эсхийг айгүй хөөрхөн нөгөө нэг боон хүүхдүүдээс хүчээр булааж авч исэн юмнуудаа буцааж тарааж өнгөрөөж байгаа. Киноны эхлэлд дугуугаа булаалгасан охинд дугууг нь буцааж өгөхөөс гадна чавдарч гисэндээ сагсан бөмбөгийг буцааж өгснөөр тэгээ кино маань айгүй хөөрхөн аз жаргалтай төгсгөлөөр дуусж байгаа маа. За тэгээ кино маань энэ дүрээ дөндөрлж जैन тэгээ хэдүүлээ угаасаа дараачихаа бич. Энэ одоо угаас Halloween-оор үздэг кинонуудын нэг юм байна та. Сайхан хүлээж агаарэ.
Хайртай Кинонд шүү. Halloween болд юм Сайхан шүү. байна. Дараач хамшлаар уулзъя. Бай бай. Одоо Halloween болох гээд бастай. Би кино санаж ирсэн байна уу? We miss you bro. Where have you been? Ошаа сайртай шүү анда. Бэш. Дислайк тарнаа.